62 гишүүн Улсын их хурлд 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг Улсын их хурл 2019 оны 6 дугаар сарын 8 дугаар сарын 28, 29, 30, 9-р сарын 4, 5, 6, 7-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар явуулсан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо 2019 оны 9-р сарын 7-ны өдөр болон 2011 оны 11-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа Монгол улсын хурлын чуулганы хуралдаан нэгэн тухай хуулийн 24-7-р зүйлийн 24-7-р зүйлийн 6 дахь хэсэг заасны дагуу Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг хийлээ. 2019 оны 9-р сарын 7-ны өдрийн байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Бямбцогт Лүндэ Жанцэн тогтох сүрэнээр Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийн үед Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 3-р хэсэгт оруулсан улсын дээд шүүхийн шүүгчийн болон үндсэн хуулийн 65-р зүйлийн 1-2-р хэсэгт оруулсан үндсэн хуулийн цэцгийн гишүүний бүрэн эрхийн хугацаа шалгууртай холбоотой зохицуулалтыг тус тус төслөөс хассан тул Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дагаж мөрдөх шилжих журмын тухай хуулийн төслийн 3, 4, 5-р зүйлийг төслөөс хасах Монгол улсын ерөнхийлөгч нэр дэвших шалгуур бүрэн эрхийн хугацааг нэмэгдтэй холбоотой зохицуулалтын дагаж мөрдөх хугацааг үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн дагаж мөрдөх хугацаатай адил байхаар тогтоохон зүйтэй гэж үзэн төслийн 2-р зүйлээс зүйлийг мөн төслөөс хасах Улсын их хурлын гишүүн Бямбцогт Лүндэ Жанцэн Мөнхбат тогтох сүрэнээр Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөх шилжих журмын тухай хуулийн төслийг 2019 оны 11-р сарын 26-ны өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр Улсын их хурлын гишүүн Баттөмөр Бэ Жавхлан Хаян Хэрва Баасанко Дам Бочор Сод Билэг нар засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний эрх зүйн байдалтай холбогдох хууль тогтоомжийг 2020 оны эхний хагас жил багтаан шинжилэн баталсны үндсэн дээр засгийн газар Дархан Эрдэнэт хотыг улсын зэрэглэлтэй хот болох асуудлыг судлан улсын хурл өргөн мэдүүлж шийдвэрлэх гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош гүн дэмжсэн болно. Байнгын хороо 2019 оны 11-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа төслийн анхны хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн явуулах үед Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 3-р зүйлийн 2-р заалт буюу 21-р зүйлийн 4-р хэсэгт улсын их хурлын сонгуулийг олонхын буюу мажоритар болон хувь тэнцвэрлэх буюу пропорционал зарчмыг хослуулан явуулна. Сонгогч тойрогт нэр дэвссэн болон намын жагсаалт орсон нэр дэвшигчийн төлөө саналаа өгнө гэсэн агуулга бүхий 1-2 дахь өгүүлбэр нэмсэнтэй холбогдуулан ажлын хэсгээс Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөх шилжих журмын тухай хуулийн төсөлд Улсын их хурлын сонгуулийг 2024 оны ээлж сонгуулиас эхлэн олонхын болон хувь тэнцвэрлэх зарчмыг хослуулан явуулна гэсэн зүйл нэмэх санал гарсан болно. Мөн Улсын их хурлын гишүүн Эрдэнэт Отаас Улсын их хурлын сонгуулийг 2020 оны ээлж сонгуулиас эхлэн олонхын болон хувь тэнцвэрлэх зарчмыг хослуулан явуулна гэсэн санал гаргасныг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 21-р зүйлийн 21-19 хэсэгт төслийн нэг зүйл хэсэг заалтын талаар 2 буюу түүнээс дээш саналын томьёолд гарсан тохиолдолд хамгийн ихэнд ирүүлсэн саналаар санал хураалт явуулахдаа зэрэгцээ саналыг танилцуулж санал хураалах бөгөөд уг санал дэмжигдвэл бус санал дэмжигдээгүй тоос санал хураалт явуулахгүй гэж заасны дагуу байнгын хорооны хуралдаанд саналуудыг танилцуулж ихэнд ирүүлсэн ажлын хэсгийн саналаар санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 нь дэмжсэн тул Улсын их хурлын гишүүн Дээ Эрдэнэтийн гаргасан саналыг дэмжээгүүд тооцсон болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөх шилжих журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг хийсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэхийг таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.